Баялаг бүтээгч нэвтрүүлгийн алба 99 8 97 22 99 44 44 44. Сүүлийн үед манай залуусын сэтгэлгээ өөрчлөгдөж, идэвхтэй хөдөлгөөнтэй байх нь эрүүл, илүү бүтээмжтэй байх үндэс гэдгийг ойлгодог болсон. За, тэгвэл энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ бид үзэгч танд эрүүл мэнд болоод өөрийгөө хөгжүүлэх, биеийн галбираа өв тэгш болгох боломжийг олгож байгаа Galaxy Fitness төвийг танилцуулж байна. 2013 оноос хойш үйл ажиллагаагаа явуулсан Galaxy Fitness нь өнөөдөр аэробик, йог, зумба фитнес, спиннинг, фитнес гэсэн үндсэн таван ангийг хичээллүүлж байна. Тооглог тав тухтай орчинд дадлага туршлагатай багш дасгалжуулагчид хичээллэгч бүрт тохирсон дасгал хөдөлгөөнийг зөвлөдгөөрөө эднийх давуу талтай. За, манай фитнес нь бол ерөнхийдөө дөрвөөс таван ангитай байгаа. Aerobic, йог, зумба, тэгээд spinning анги, фитнесийн анги гэсэн таван ангитай. Тэгээ манай фитнес бол ерөнхийдөө орчин, бас дээр нь багш дасгалжуулагчийн хувьд чанартай, олон хүнтэй, хүн хүнтэйгээ тулж ажилладгаараа бусд фитнесүүдээс давуу талтай байгаа. Тэгээ одоо яг энэ жил бол онцгой жил байгаа. Манайх аэробик, спиннингийн анги, мөн бясалгалын анги гээд ингээд цогц үйлчилгээг санал болгож байгаа. Аэробикийн анги 7 хоногт 3 удаа хичээллэх боломжтой. За, нэмэлтээр аэробикийг спиннингтэй мөн йогтой хослуулан хичээллэх боломжийг ч эднийх олгож байна. За, ингэснээр тухайн хүнд илүү үр дүн гардаг гэдгийг ч тус төвийн багш нар онцолж байлаа. Сайн байна уу? Би Galaxy Fitness-ийн аэробикийн багш Уянга байна. Манай фитнесийн аэробикийн анги бол 7 хоногт 3 өдөр хичээллэдэг байгаа. Тэгээд хүн бол ер нь олон хүнтэй газар өөх шаталт их явагддаг. Яг дан ганцаараа ингээд фитнесээр хичээллэхээс гадна энэ чинь ингээд хамт олонтой байгаад бөөндөө хийхээр илүү их нөгөө үр дүн үздэг л дээ. Тэгээд энийг болохоор яг бүхэл насны эмэгтэй хүмүүс орж болно. Нас харгалзахгүй. Өөх шатаасныхаа дараа манай фитнест яваад яг нөгөө нэг өөхөө шатаачаад булчингаа чангалах тийм боломж байгаа. Тэгэхээр энэ хоёрыг хавсрах юм бол хамгийн их үр дүнтэй. Яг кардиогоо энэ шиг кардио дасгал хийгээл тэгээд ийшээгээ хажуу зал руугаа ороод булчингаа чангалах дасгалуудаа хийнэ. Фитнесээр хичээллэхэд багш дасгалжуулагч тухайн хүнтэй хэрхэн тулж хичээллэснээр үр дүн нь гардаг байна. Тэгвэл Galaxy Fitness төвийн багш дасгалжуулагчид тухайн хичээллэгчид үр дүн гартал нь зааварлаж зөвлөдгөөрөө эднийх онцлогтой юм а. Ерөнхийдөө манай фитнес бол хүн болгонтойгоо тулж ажилладаг. Хүн болгонтойгоо тулж ажилладаг юу гэхээр бусд фитнесээс давуу тал нь юу гэхээр манай фитнес тэр хүндээ өөрчлөлтийг мэдрүүлж чаддгаараа давуу талтай байгаа. Одоо бол манай залуучууд алддаг юм юу гэхээр нэг сар гэж ярьдаг. Нэг сар бүртгүүлчихээд гоё болно гэж боддог. Тэр бол биш. Bodybuilding fitness гэдэг бол ерөнхийдөө цаг хугацааны спорт. Цаг хугацааны спорт юу гэхээр доод тал нь 6 сар. Тэгж яж тодорхой хэмжээний үр дүнд хүрнэ. Манайд одоогоор дөрвөн багш ажиллаж байна. Aerobic, spinning, бясалгал. Тэгээд яг фитнесийн одоо ариун туршлагатай багш байна. Тэмцээн мэмцээнд орж исэн. Тийм. Тэгээд яг хүн болгонтой тулж харьцана. Бүх ямар ч хүнийг орхигдуулахгүй багштайгаа харьцаад тэр л байна. Galaxy Fitness төв нь эрүүлээр турахыг хүссэн охид бүсгүйчүүдэд зориулсан спиннинг ангийг ч хичээллүүлдэг. За, 7 хоногийн 3 өдөрт хичээллэх боломжтой тус ангид эрчимтэй турахыг хүссэн охид бүсгүйчүүд илүү хичээллэдэг байна. Манай спиннинг бол сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр төхөөрөмжсөн. Тэгээд багш шилдэг багш дасгалжуулагч нар хамт олон ажиллаж байгаа. Тэгээд ер нь бол спиннинг гэдэг чинь бол ерөөсөө хүний биеийн бүх булчинг ажиллуулж одоо илүүдэл жинтэй хүнд маш их үр дүнтэй байдаг явснаар. Тэгээд ер нь та бүгдийг спиннинг ирж хичээллэхийг хүсэж байна. Миний хувьд Galaxy Fitness-ийн spinning төвд нь хичээллээд сар болж байгаа. Сар хичээллэх явцад нь үр дүн маш гайхалтайгаар илэрж байгаа. Эрчимтэйгээр турж өөрийн хүссэн бие галбирыг маш өөрийн хүссэний дагуу ингээд хийж чадж байгаадаа аймар баяртай байгаа. Тэгээ охид бүсгүйчүүддээ Galaxy Fitness-ийн spinning төв дээр хичээллэхийг урьж байна. Өөрийнхөө хүссэн галбирыг та эндээс олох болно. Galaxy Fitness-ийн хамт олон гэр бүл болоод найз нөхдөөрөө фитнесээр хичээллэх боломжийг олгож маш олон урамшууллыг зарласан байна. Тухайлбал 3 дээр нэмэх нь 1 буюу найзуудын багц. Үзэгч та гурван найзын хамт Galaxy Fitness төвд бүртгүүлээд дөрөв дэх найзаагаа үнэгүй хичээллүүлэх боломжтой. За харин гэр бүлээрээ фитнесээр хичээллэх гэж байгаа бол 20% хямдралыг зарласан байгааг ч үзэгч намд дуулгахад таатай байна. Манайх вакцины урамшууллууд байгаа. Гэр бүлээрээ явж байгаа хүмүүсийг аягүй манайх дэмжинэ. Тэгээ гэр бүлээрээ эрүүл саруул амьдрах чинь штэ. Тийм болохоор гэр бүлийн урамшуулал гэж байгаа. Тэгээд тэрнээсээ хүн бүрээс тодорхой хэмжээний мөнгө хасаад мөнгөн дүнг хасаж явна. Мөн найзуудын багц. Найзуудаараа бас гоё чийрэг болъё гэсэн залуучуудыг бид нар дэмжиж байна. Aerobic spinning дээр сонгоод аль нэгийг сонгоод тэгэнгүүтээ фитнестэйгээ хавсрах юм бол бас урамшууллыг олгож байгаа. Манай Galaxy Fitness одоо хямдрал зарласан байгаа л даа. Тэгээд 3 сарын 120 мянган төгрөг, тэгээд VIP үйлчлүүлэгч тус тус ер нь гэсэн тус бүр тусгай бүр тийм урамшуулал зарласан байгаа. Тэгээд охид залуучуудаа ирж бүртгүүлж үр дүн амсаарай гэж хэлмээр байна. Galaxy Fitness-ийн дадлага туршлагатай хамт олон танд эрүүл амьдралын хэв маяг, төгс бие галбирыг олж авахад нь туслах болно. Тохилог тухтай орчин, хамгийн гол нь нэг гоё дулаан уур амьсгалтай хүмүүсийн дунд байгаа нь хамгийн давуу тал. Эрүүлээр идэвхтэй хөдөлгөөнөөр эрүүлээр гоё турцгаая. Хүн болгон гоё сайхан болох боломж байна. Тэгээд манайх энэ боломжийг та бүхэнд олгож байна. Манайхыг зориорой. Хаяг дуулгавал Баянзүрх дүүрэг Ховцор ордны тойргийн зүүн хойно Хорог хотны ард 4-2 дугаар байр 2 давхарт Galaxy Fitness төв байрлаж байна. Үзэгч та эрүүлээр бие бялдраа хөгжүүлэхийг хүсвэл Galaxy Fitness төвийг зориорой. Баялаг бүтээгч нэвтрүүлгийн алба 99 8 97 22 99 44 44 44.